Миша байна. Ресторанд ирсэн байна, guys. Аймар хөөрхөн Монгол ресторанд. Кофе шоп уулзаж байгаа тийшээ Миша ирэхээр болцсон. Тэгээ Миша энэ газрыг өөр мэддэг хүнд ингэж энэ газрыг мэдээд, тэгээ энэ газарт аль түрүү холбогдоод тийм байна. Тэгээ ирсэн байна. Аймар хөөрхөн газар байна. Сонгшин байт юм байна л даа. Би энэ дүүргийн ойрхон амьдардаг байхгүй юу? Сонгшин. Тэгээд хаах юм газар байсан биш тэгэл. Аймар хөөрхөн, guys. Цэвэрхэн гурван давхарт аймар рекламж байгаа юм шиг те. Зүгээр л хөөрхөн. Тэрнээс аймар гоё цэвэрхэн. Хөөрхөн том байгаа сте те. Тэгээ гурван давхрын view. Вау. Гоё цай ингээд төс. Хөөрхөн сте. Би энэ манай аав надад бэлэглэчихсэн шүү дээ. Энэ тийм байна. Монгол чихэр гэж өгсөн. Намайг дагдаг гэнэ. Хөөрхөн юм аа. Бүгдийг гоё солонгосоор бичсэн бас. Яг гоё ойлгомоор бичсэн байна. Би уг нь эмэгтэй найз нартай Монгол хоолны газар очивол би өөрөө гулиаштай аймар дуртай. Тэгээд нэг гулиаш захиалаад хуушуур нэг нэг иддэг байхгүй. Тэгээд нийслэн салаад хэдүүл яг болчдын уг нь бол эмэгтэй хоёр хүүхэд болоод тэгэл те. Тэгээ цай уулгах. Мишатай бол бас хоёр гурван юм захиалсан дээр ах гэж боджээ. Мишагийн рилсийг харсан чинь хуушуур идэн гэсэн байсан. Авш ургаас ингэж гурваар нь захиал гард юм биш үү? 3000 ш. Хөөрхөн. Анх идэж үзэж байна. Амттай байна. Яг юуны амт бол сүүний чихэр сайхан яг тэгсэн мөртлөө сүүний амт болж байгаа байхгүй юу? Энэ юу юм бол? Яг анх удаа шинж идэж үзэж байна. Солонгосын сүүний чихэр бол ийм амттай биш байдаг байхгүй юу? Тийм байна. Сайн байна уу? А, Монгол. А. Сайн байна уу? Сайн байна уу? Өлсөж байна уу та? Аймар өлссөн. Одоо хэд болж байна? Аймар өлссөн шүү. За, сонин сайхан. Таны нөгөө бичлэгээс болж олон хүмүүс надад Харин тийм. асууж ирсэн таныг. Надаас бүр монгол хүн шиг байна гэдэг. Би өнөөдөр дээл өмсөд ирсэн байна. Харин яг бодож ирсэн. Дээл ямар хөөрхөн зогч шин. Тийм үү? Баярлалаа. Чинийх юм уу? Үгүй, минийх биш. Өнөөдөр минийх. Өнөөдөр. Би сугын хамбог шиг ингэж өмсгөөд ингэж жоо цэцэг орсон юм өмсөн. За, үгүй байсан. Тийм. Одоо 2 7 хоног үлзэм тий? Тий. 2 7 хоног тэнд бас биш юм уу? Сар болсон юм уу? Тийм, би бүр таныг мартаж шахлаа. Тийм. Монгол хоол сүүлд хэзээ идсэн? Бодож чинь хэдэн сар болсон боо? 2 сард сүүлд идсэн юм шиг байна. Би яг хуушуур их дуртай, харин хуушуурыг жилийн өмнө идсэн юм шиг байна. Тийм. Аймар удсан. Аймар удсан биш тий? Окей. Одоо урдан тэгвэл захиалъя. Тийм. Хуушуур идэн гэдэг байсан тий? Тий, би бол хуушуур идэнэ. За, хуушуур захиалъя. Та юу авах вэ? Би гуляш дуртай юм чинь гуляш аваа. Чигсар юу байна хоол? Аа. Вау. Аль юм? Гуляш юм уу? Хар даа. А, байна байна байна. Оо. За, гуляш. Тэгээ хуушуур. Хуушуур. Энэ юм уу? Аа, наад чи. За. Ингээд идчих үү? Үгүй, салат. Салат. Аа, нийслэл салат. Нийслэл салат. Аа, яа. Ээ, байхгүй. Асууя, асууя. Жоохон байж асууя. Одоо асуух уу? А за. Тэгчээ. Миний салат байхгүй юу? Байгаа. Аа би засаад. Аа за. Аа тэгээд нээрээ цай олгосон байна тий. Захиалах хэрэггүй юм байна. Цай уух уу? Тэгээ би танд цай яагаад юм? Ямар хөөрхөн юм бэ? Монголоос аваад ирсэн юм шиг. 진짜 хөөрхөн. Оо энэ алдаа. Яг Монголд байгаа юм шиг. Үй. бүр 너무 콸콸 나온다. Сүүтэй цай. Аяга нь ч гэсэн ямар хөөрхөн юм. Цайг энэ нэг гараагаа авах шүү дээ. Ингэж болдоггүй юм шиг. Ямар вэ? Сайхан амттай юм. Нээрээ их гоё. Миний салат. Ингэхэд болоо юу? Гэтэ яагаад Ингэж болоо юу? Хамт ямар хямдхан юм бэ? 24 болж шүү дээ. Аймар хямдхан. Их чинь авъя. Аймар. Их чинь авъя. Та юу? Яа, их чинь Монгол хоолыг даа чи дараа солонгос хоол даагаарай за юу. Ивэ ивэ. Бид эгчээ дуудах уу? Тэр эгчийг дууд. Яасан. Та эндээс нэг карт сонгоод аваарай. Тооцоо хэрэггүй хаа. Аа тийм үү. Аха. Зүгээр юу захиалах би хараад хэлээд тийш нь дамжуулж. 진짜? Аа баярлалаа. Баярлалаа. За яг тоглох гээд байсан чинь тоглохгүй байна. Харсан уу залуусаа? Манай Монгол амиа хоол хүнгүй хүн гэнэ. А би асуух юм зөндөө байсан. Тийм үү? Яг тэгвэл манай YouTube хийдэг хүмүүс дагагчнууд аймар чамайг ингээд асуугаад өг гэсэн юм зөндөө байсан. Тийм үү? Аа. Миний YouTube-ийн коммент их уншаагүй байгаа л даа. <gasps> Тийм үү? Яаж ингэж монгол хэл сайн ярьж байгаа юм гэнэ чамайг? Би жоохон байхад баг сургуульд байхад Монголд сурч байсан. Тэгээд тэрнээс хойш Монгол найз нартай гайгүй харилцаад тэгж. А Монгол байхдаа юу? Үгүй, Монголоос гарсныхаа дараа. Аа тийм үү. Найз нартай холбоогоо барьчихсан. Бариад үргэлжлүүлээ жоохон ярьж байсан. Харин одоо нэлээд их мартсан байгаа. Тий аа ер нь тэгээ жоохон байхдаа Монгол байсан болоод ийм сайн ярьж байгаа юм байна те. Өмнө нь илүү сайн ярьж байсан. Одоо харин жоохон мяа болчихжээ. Тийм байна. Энийг асуумаар байсан юм аа. <laughs> Тийм байна. Та аль солонгос хоолнд дуртай вэ? 곱창 гэж мэдэх үү? 곱창 уу? Аа, 야채 곱창 гэж мэдэх үү? Халуун ногоотой. Нөгөө гэдэсээр хийсэн тийм ээ? Аа, гэдэс. Монголд байдаггүй юм байлээ. Монголд бол гэдэс, гахааны гэдэс тийм ер нь бол иддэггүй юм байлээ. Одоо жоохон зарж эхэлж байна гэнэ. Харин Монгол хүмүүс ер нь гахааны мах нэг их иддэггүй юм шиг л лээ. Тийм. Тэгээ манай анач Монгол ингээл очисон чинь яг 야채 곱창 байдаггүй. Тэгээ идмээрээ ингээл ресторан хайгаад тэгсэн гин. Би тийм хамгийн дуртай байхгүй юу? Яг гахааны мах угаасаа л нэг биенд сайн биш шүү дээ. Үхрийн мах л сайн. Чи маханд дуртай гэсэн. Тэ би дандаа л мах иддэг. Баг сургуульд байхад ээж юу лээ мах нэг их өгдөггүй байсан болохоор дандаа ээжээсээ асуугаад байсан мах өгөөч, мах өгөөч гээд. Тийм үү? Яа мах өгдөг байсан юм? Яг өгдөг бас л та, харин би л өдөр болгон мах идмээр байна гэж ярьсан байхгүй юу. Би тэгээ өдөр болгон мах идсэн бол илүү өндөр болсон байхаа. Юу аймар өндөр хийж шээ тэ guys. Тийм болохоор үзэж байгаа бүх хүмүүс хүүхэдтэй юм бол хүүхдэд мах их өгөөрэй. Тийм хөөрхөн юм аа энэ тэ. Энийг идэж үзсэн үү? Аа, сүүний чихэр шүү дээ. Баярлалаа. Баярлалаа. Ямар гоё юм. Мм. Аймар амттай. Гэхдээ энийг хийж үзээгүй те. Би хийж үзсэн, харин ийм амт гаргаж шүү дээ. Гаргаж чадаагүй. Бажа бажа. Thank you. Би ер нь хоолнд их дуртай хүн. Тийм болохоор би өмнөх бичлэг дээр бас нөгөө хоолны асуусан шүү дээ. Юунд дуртай гэ, хоолнд дуртай. Тэр би эхнээсээ ярьсан байхгүй юу? Бүх асуултан дээр нь хоолнд дуртай. Юу дуртай вэ? Хоолнд дуртай. Хоолнд дуртай гэх. Нийт салат 10-аас 10. Өдөр болгон идэж болох юм шиг. Гоё юм тий. Тантай хамт идэж байгаа болохоор илүү гоё юм. Миний хүн мундаг шүү. Хариу өгөхгүй юм. Окей. Яах ёстой юм бэ? Ингэвэл би яах ёстой юм бэ? Бүр бүтэн дээд үзнэ гэж бодсон. Бүр бүтэн ингэж дээд үзнэ гэж бодсон. Яа, баярлалаа. Баярлалаа. А салатыг нэмэх үү? Үгүй, зүгээр. Яагаад? Ямар вэ? Уйлмаар байна. Аймар амттай. 잘 먹는다. 지직해서 хоолнд дуртай юм биш үү? Хонины мах ах тийм ээ. Йоо, ямар хөөх. Уйсан биш үү? Миша. Тэ? Бууз 10-аас 10. Би бүр юу ярихаа мартчихжээ. Та харин чөлөөтэй цагаар юу хийдэг вэ? Юу? Тэгээд гараар идэх юм шүү. Яаж байна вэ? Үзэсгэлэн үзэхээр явах дуртай. Мюзикл. 전시, 뮤지컬 биш, зүгээр 전시. Тийм юмнууд байвал тийшээ ганцаараа явдаг ч юм уу. За. Одоо кофе шоп явдаг ч юм уу. Чи юу гэдэг? Би хоол иддэг. Хоол хийдэг ээ? Хоол иддэг. Иддэг ээ. Би хоол идэж шнэ. Ямар вэ? Амттай юм уу? Видеон дээр ярьж байгаа юм байхгүй идээд байх юм биш үү? Энэ чинь ер нь Монгол мукбан шүү дээ. Монгол мукбан юм. Би өмнө аймар хурдан иддэг байсан. Тийм үү? Одоо харин би жоохон тайвширсан гэх үү. Удаан идэх хэрэгтэй. Удаан идэх хэрэгтэй тий. Сайн юу лээ? Зажлах хэрэгтэй. Зажлах хэрэгтэй. Амттай байна. Миний хуушур яа ирэхгүй. Би хуушур идэх гэж ирсэн. Гуляш. Гуляш. Яа, би жоохон хоол идсэн чинь их сайхан боллоо. Бууз идсэн чинь харин монгол хэл илүү амархан гарч ярьж байна. Тостой болохоор тийм юм уу? Гуляш чинь бас монгол хоол тийм ээ? Үгүй ч билүү? Биш аа. Гуляш гэдэг үг чинь монгол үг биш үү? Миний хуушур ирлээ. Баярлалаа. Баярлалаа. Би зургийг даръя. Энэ аймар хөөрхөн байна. За, идэхгүй зураг эхлээд алчихдаг юм шүү дээ. Харин тийм. Одоо тэр. За, өнөөдрийн highlight kosher. Хуушур. Та хуушур идэх үү? Үгүй үгүй. Аа за. Баярлалаа. Юу гэдэг байгаа идэх хэрэгтэй шүү дээ. За. Яаж иддэг чи? Би юу? Би бол ингэж талыг ингэж тий. Би ч тэгэж идэх. Тэгвэл амархан идэх юм чи тий. Мм. Зүгээр үү? Монгол яваад ирсэн үү? Тэгсэн юм шиг байна. Монгол яваад ирсэн үү? Ээж. Oh my God. Oh my God. Ямар вэ? 10-аас 12. Өө. Ярих зүйл алга. Би яг яаж сууж. Хойл аймар үнэсэн байна тий. Тийм ээ. Тэгээс аймар үнэсэн байна. Жоохон жоохон. Окей. За боллоо. Баярлалаа. Юу юм бэ? Мэдэхгүй. Дараа нь гопчан идэж үзэхээр явчих үзэх үү? Чи гопчан иддэг үү? Идэж үз. Үзээгүй юм уу? Идэж үзсэн байх нь санахгүй байна. Тийм үү. Дургүй хүмүүс зөндөө байдаг байхгүй. Жоохон хааны үнэр үнэртэй байдаг ч юм уу тий. Хүмүүс зөндөө байдаг болов. Чи хамгийн дуртай солонгос хоол чинь юу вэ? Энэ нэмээд энэ залуу одоо бас би уух юм аа. Тэгж хэлээд Солонгос хоол уу? Аа. Нүг нь харагдаж байгаа болохоор Мэдэхгүй. Би энэ солонгос хоол хийж идэхгүй. Ер нь ханшиг иддэг үү? Солонгос яг хоол паб жигээ ингээд тийм үү? Би төмөс мах иддэг үү те? Өндөг ногоо. Ер нь ингэж иддэг. За гулааш. Аа, 맛있겠다. Яг үнэн. За. Би 된장찌개 дуртай. 된장찌개 дуртай юм уу те? Нээрээ Золбоо TV-ийн талаар яаж явах вэ? Миний коммент дээр зөндөө хүмүүс Золбоо ах уйлж байна гэдэг. Тийм үү? Та хоёр үерхдэг юм уу? Үерхсэн юм уу? Үгүй, үерхээгүй. Чи харсан юм уу тэр видео? Хараагүй те? Та явуулаад өгөөч. Би юу? Тэгээ. Тантай нэг outfit видео тавьсан чинь бүгд Монгол Золбоо ах яана. Баяртай Золбоо ах. Баяртай. Аймар сонирхолтой видео гарсан. Тийм үү? Үзээрэй. Тэгээ тэгээ. Манай видео илүү гоё тийм ээ? Үгүй юм уу? За. Би арай амттай хоол идэж чаддаг. Тэгэхээр буузаа ингэж аваад сэрээ мэрэ хэрэггүй. Авахгүй. Оо. Аваад эр хүн шигээ хамаг тосоо сорж аваад нэг ч тус унаж болохгүй заа. Монгол хүн байна, Монгол хүн байна. Хаах бүгдийг нөө. Яг монгол хүн. Чүү. Юу ингэж шүүс мүс бүгдийг ингэж монгол. Ваа. Би ийм газар аа гэж юусэн мэдээгүй. Би ч Их гоё. Аймар хөөрхөн том байна. Дизайн, интерьер те. Аа. Одооноос Монгол хоолны газар ийшээ ирэх юм шиг байна уу? Сойрон бас идэж үзэх хэрэгтэй. Өнөөдөр даанч барахгүй. Тийм. Энэ үхрийн мах тийм ээ. Аа. Чи өөх иддэг үү? Аа. Та идэхгүй юм уу? Иддэг. Вөө. Та яана одоо? Аа. Hi guys. Hello man. Миша байна. Ихчээс. Та хуушур идэх үү? Үгүй, би идэхгүй. Чи Тэгвэл би иднэ. Энэ төмөс үү? Аа, төмөс. 우리가 아니면 조금 먹는다 너무. 우리가 너무 조금 먹어. Яагаад монголоор яриад солонгосоор яриад байгаа? Чи монголоор яриа шүү дээ. Та эхлээ солонгосоор ярьсан шүү дээ. Тэгэхээр би хариугаа солонгосоор өгсөн байхгүй. Би монголоор яриа шүү дээ. За. Монгол хүн байж ш тэ. Миний буруу. 70-аас эмэгтэй хүн чиний буруу бол дандаа миний буруу гэж ярих хэрэгтэй. 맞아. Тэгэхгүй бол хоол амтгүй болно. Угаасаа л амтгүй байсан л та гэж. Хоол хийж чадахгүй охин юу гэж бодож байна? М? Хоол хийж чадахгүй охин юу гэж бодож байна? Сурч болно шүү дээ. Сурсан ч яасан ч аа хоол хийж Хиймээргүй юм уу эсвэл муу хийдэг юм уу? Муу хийдэг. Тэгвэл би хоол хийхээс одоо яах вэ? 어, 진짜? Яг тэр найз та найз охин гэж асуусан. Найз охин аха. Найз охин хоол хийж чадахгүй юм бол яг хоол хийж чадахгүй бол цэвэрлэгээ хийж болно шүү дээ. Би хоол хийгээд цэвэрлэх болно. Тэгж чадах уу? За тэгвэл найз охин биш. Эхнэр болсон. Тэгсэн чинь хоол хийж чадахгүй. За тэгвэл мэдэхгүй. Мэдэхгүй. Ер нь харин хүмүүс хоол хийж сурч болдог юм шиг л. Нээрээ сурч чадахгүй юм бол аргагүй шүү дээ. Тэгвэл яах вэ одоо? Тийм шүү дээ. Хоолны газар заах ч юм уу эсвэл өөрөө хоол хийхээс. Би яа ажил хийгээд гэртээ орой ирвэл хоол хийх хүч байх уу байхгүй мэдэхгүй. Тийм болохоор захиж хоол захина гэж бодож байна. Би ч яг хоол сайн хийдэг эхнэр олмоор байна. Олмоор байна. Тийм, олох болно. Яг аймаар сайн хийх хэрэггүй. Зүгээр л жоохон эвсэлтэй байвал болно. Эвсэлтэй гэдэг үг үгүй. Тэгвэл одоо эмэгтэй тайпыг харахад за юу. За. Ийм хүн бол яасан ч болохгүй. Ийм хүнтэй уулзаж чадахгүй гэсэн тийм зүйл байдаг шүү дээ. Одоо тамхи татдаг охин бол яасан ч би найз охин болж болохгүй ч юм уу. Эсвэл ийм зантай ч юм уу. Чамд дуртай хүмүүс зөндөө байлаа миний YouTube дээр. 멋있어 гэсэн хүмүүс зөндөө байсан. Өө таныг ярьж байгаа хаа. Үгүй би шаа чамайг. Водка уумаар. <laughs> Тэр хэлээ штэ. Дургүй тайп хэлээ штэ. Би чамд асуусан штэ. Тайп уу? Ийм охин болохгүй. Дараагийн видео дээр ярья. А зүгээр зүгээр. Амттай амттай. Юу зүгээр гэж аваач харах. Наад залуу ч мундаг олсон шүү дээ, тий. Юу танилцсанаа. Монгол очсон уу? Тий очсон. Хэзээ очих вэ? Аа <clears throat> 6 сард очих хаа. Очно. Аа за. Эсвэл 7 сард. Хоёр ахтайгаа танилцсан. За. Хоёр ах нь бүлэг. Тусгай хөтөлбөрөөр нэг өдрийг бид хоёр даагаад. Вау. За яа. Баярлалаа. Аа. Ой ой ой. Энэ ямар аль улсын юм? Яг Солонгос үү? Аа, Солонгос юуны? Би таныг чинь Солонгос юм гэж. Монгол охин. Манай Удаж байгаа юм. 20 жил боллоо. Тийм Монгол улсаас юутай аялгатай ярьж байгаа. Тийм ээ. Яагаад Монгол хүн сонирхож? Аа? Энд ажиллаж амьдрал. Аа тийм. Энд ажиллаа. Монгол байсан байх. Хэзээ явах юм? 6 7 сар. 6-аас 7 сард уу? Тийм үү. Билет авсан уу? Үгүй. Би Бараг энэ 7 7 хоног сард явна гэж авах бодож байгаа шүү дээ. Тийм үү? Аа. Хэзээ? 7 сард. Нэ бодож байгаа. 아직 모르겠어. Хамт явах уу? Чинь бүр аймаар контент болно шүү дээ. Тэ? Манай гэрт ирээ. Миша манай гэрт ирээ. Манай ээжийн цуй. Танай гэрт дархан даадаг юм уу? Улаанбаатарт байдаг та. Дараа Мишагийн love story-г сонсгоё guys. За яа. Эмэгтэйний type уу? Аа, эмэгтэйн type ч юм уу. Чиний өмнө 2 жилийн өмнө уулзсан байсан. Тэр тэрэнтэй чи уулзсан гэж надад хэлжсэн шүү дээ. Тэр мэрийн Тэгсэн билүү? Чи надад тэгээстэй видеонд тэр гарсан шүү дээ. А тийм ээ. Йоо, за. Танилцаагүй чинь шууд ex ярьж бариад тэгсэн. Одоо дараа бүр хамаагүй ex ярьцгаая. За, ex бүгд ex байгаа шүү. Танд байхгүй юм уу? Би байхгүй. Би одоо ex байхгүй. Нэг ч байхгүй. Та хүнтэй уулзаж үзээгүй юм уу? Үерхэж үзээгүй юм уу? Ямар юм? Уулзаж үзээгүй хүн эмэгтэй хүн юу гэж бодож байна? Хэнтэй ч уулзаж үзээгүй мөртлөө 20 одоо ийм настай болсон. Гоё юм шүү. Гоё юу? Хамаагүй шүү. Тийм үү? Зарим хүмүүс Та нээрээ үерхээгүй юм уу? Би үерхэж үзээгүй. Яасан ч одоо үерхэж үзсэн юм шиг харагдаж байна. Тийм. Тийм үү? Одоо зөндөө ч биш л дээ. Ядаж нэг хоёр удаа үерхэж үзсэн юм шиг гэж бодсон. Тоглосон юм уу? Үерхэж үзсэн. Юу гэж үерхэж Тийм үзээгүй байхгүй гэж. дээ. Йоо. Тийм сайн итгэдэг юм аа. Өмнө ч бас миний шивээсийг этгээд байсан сте. Өмнө ч бас миний шивээсийг этгээд байсан. Би уг шивээсгүй байхгүй юу? Чи шууд итгэхээр л зүгээр. Ямар амар худлаа юм бэ? Шивээсгүй юм уу нээрээ? Шивээсгүй. Яа ямар шивээсгүй бас тэ. За. Шууд итгээл. Аймар тай май гээл те. Санаж байна уу? Тий, санаж байна. Жимс идэх үү? Тэгээ dessert руу жимс идэх. Okay guys. Дараа тэглээ шүү. Чи энийг одоо сонссон чи дараа бодоорой за юу. Юуг ярих вэ? Аль чи эсээ ярих уу? Өөрөө ямар type дуртай ярих уу? Би найз охинтой юм шүү. Юу гэсэн үг? Энэ аяга нь нөгөө нэ. Жил жилийн тэр юм биш те. Дараа ирж үзээрэй guys. Сонсин надад байдаг шүү. Амттай байна. Аргагүй. Йоо. Дараа дахиад уулзъя. Bye. Тантай хамт идэж байх. Там ёо. Юу нэ? Та дахиад ярьлаа. Гоё байна. Гоё байна. Тэгэж биш ээ..